Сайн хэлэх үү? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр их хурлын чуулганаар хөрөнгө оруулалтын тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай хуулийг эсэслэн батллаа. За энэ хуулийг өөрчлөлт орсноор гарах үр дагаврууд энэ талаар та бүхэнд бас мэдээлэл өгё гэж бодж байна. За энэ хууль нэгдүгээрт яагаад энэ хөрөнгө оруулалтын хуулинд өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулинд өөрчлөлт оруулах шаардлага гарваа гэхээр зэрэг энэ үндсэн хуультай зөрчил үүсэх юм эрсдэлтэй. За хөрөнгө оруулалтын хууль бол хэрвээ дотоодын хөрөнгө оруулагчид Монгол улсын иргэн Монгол улсын одоо иргэд эзэмшдэг хуулийн этгээд хөрөнгө оруулалт хийх үед бол энэ зөрчил үүсэхгүй. За хэрвээ гадаадын хөрөнгө оруулагч ороод ирэх юм бол үндсэн хуультай газрын тухайн хуультай зөрчил үүсэх. Ийм одоо хуулийн зөрчил үүсэж байгаа учраас энэ хуулийн зөрчлийг нэгдүгээрт арилгах жаа. За хоёрдугаар энэ Монгол улс танхудаа Монгол улсын иргэд өөрсдийн санал хүсэлтэй илэрхийлж энэ санал хүсэлт нь өнөөдөр хуйлуулж байгаа анхны тохиолдол. Тэгэхээр Монгол улсын иргэд үндсэн хуульд үндсэн хуулиар олгогдсон төрийн эрх одоо эрхийг одоо шууд барилдсанаа гэсэн энэ эрх нь хангагдаж өнөөдөр иргэдээс гарсан санал тэр чигээрээ энэ хуулийн зүйлд залтыг хасах санал гаргасан тэр санал тэр чигээрээ хууль болж гарч байгаагаараа өнөөдрийн хууль онцлогтой. За 3 дугаар өнөөдөр энэ хөрөнгө оруулалтын хуулийн дээр та бүхэн бас ойлгох ёстой юм байгаа юм. Өнөөдөр засгийн газраас өргөн баригдсан төсөлтөө андуурал их явагдчих. Энэ бол 2013 онд одоо батлагдсан өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа хөрөнгө оруулалтын хуулийн өөрчлөлт орж байгаа юм шүү. Энийг бас та бүхэндээ одоо мэдээл өгё гэж батсан. За 3-т өнөөдрийн хөрөнгө оруулалтын хуулинд энэ газрыг татварын бус дэмжлэгээр олгоно гэсэн байгаа нь. Өнөөдөр бидний газраа одоо бараа таваар түгэнлэх энэ үнэлхийг одоо хуулиараа хүлээн зөвшөөрч байгаа үйл болж байсныг одоо энэ зөрчлийг арилгаж байгаа. Жишээлбэл бид нар хөрөнгө оруулагчдыг татахын тулд газраа нөхцөл болгож урам шуул болгож ингэж олгож болохгүй. Газар бол бидний үнд цэвэл улс үндэстэн оршин тогтнохын үндэс үнэлшгүй юм зүйл. А тийм учраас газрыг эзэн одоо хөрөнгө оруулагчд эзэмшүүлэх энэ эзэмшүүлэхийг энэ одоо хуулиар бид нар ингэж хүлэн зөвшөөрч болохгүй учраас бид нар энэ хуулийн зүй цаатыг гасхан зүйтэй гэж үзсэн юм аа. За дөрөвт өнөөдөр хөрөнгө оруулагчдтайгаа одоо үргэлжлүүлж байгаа юм биш байгаа. Гадаадын хөрөнгө оруулагчид энэ хууль гарахаар зэрэг одоо өргөчхөе гэсэн болгоомжтой бас байна. За энэ бол эсэргээр харин энэ одоо гадаадын хөрөнгө оруулагчдын хууль эрх зүйн орчныг бол тодорхой болгож өгч байгаа ийм хууль аа гэж ийм хуулийн өөрчлөлт болж байна гэж харж байна. За учир нь гэвэл өнөөдөр одоо өнөөдрийг ингээд энэ хүчин төгөлдөр үйлчилж байгаа энэ хөрөнгө оруулалтын хуулийг гадаадын хөрөнгө оруулагч хөрөнгө оруулалт хийгээж явах юм бол газрын хуулийг харах юм бол зөрчилтэй. Хууль зөрчилдсэн. А хөрөнгө оруулалтын хуулийн дээр бол болноогээ заацсан. Эзэмшүүлж ашиглуулна гэж заацсан. Энэ тодорхой бус байдал бол одоо гадаадын хөрөнгө оруулагч харин ч тэг болоод ямар тохиолдолд одоо газрын хуулиа бариад асуудал шийдэх юм бол хөрөнгө оруулалт хийгээд эрсдлээ гаргацсан хөрөнгө оруулагч том эрсдэл үүсгэх нөхцөлтэй хуулийн хөрөнгө оруулалтын хуулиар бол одоо зөвшөөрөгдсөн хууль зөрчилтэй. Тэгэхээр энэ тодорхой ус байдал чинь бол одоо хөрөнгө оруулагчдыг харин дуудах биш цааш нь төлөх шалтгаан болж байсан. За энэ зөрчил одоо гажуудлыг бол одоо засж байгаа ийм хууль аа. За тэгэхээр
өнөөдрөөс явахуулаад бол энэ хөрөнгө оруулагчид өнөөдөр хөрөнгө оруулалттай холбоотой газар ашиглах энэ асуудал нь бол газрын хуулиар зохицуулагдаж явна. Тэгэхээр газрын хуулиар зохицуулагдаж явахаар өнөөдөр ямар шаардлагууд гарч ирэх юм? Хөрөнгө оруулагчид гадаадын хөрөнгө оруулагчид өнөөдөр ямар одоо процессор явж ийж энэ газар ашиглах эрхээ авах юм бэ гэхээр зэрэг газрын хуулийн зааснаар засгийн газартай хилцээр хийнэ. Хөрөнгө оруулалттайхан хилцээрийг хийнэ. За ингээд засгийн газартай нөхцлөө тохирн цаг хугацаагаа ярилцсан. За тэгэхэд аль аль талаас хөрөнгө оруулагчид одоо энэ нөхцлийн одоо боломжтой гэж үзвэл засгийн газар энэ нь бас боломжтой гэж үзвэл өнөөдөр их хурд руу орж ирэх ёстой. Энэ газрыг гадаадын иргэн, гадаадын одоо хуулийн этгээдэд ашиглуулах асуудлыг бол улсын их хурл шийдвэрлэх эрхтэй. Энэ бол улсын их хурлын бүрэн эрхийн асуудал. За энэ цаашдаа ярих юм бол улсын их хурлаар орж ирж яригдана гэдэг нь ард иргэд өнөөдөр энэ мэдээлэлээр хангахдах, мэдэх эрхээр хангахдаж байгаа. За нэг сөрөг тал бол одоо өнөөдөр энэ процессуудаа явна. Улсын хурлаар орох, за улс төр ихтэй, чимээ шуугаа ихтэй, цаг алддаг гэсэн ийм одоо жижиг зүйл шалтгаанууд бол бас зарим нь одоо зарим энэ хуулийг одоо дэмжихгүй байгаа хүмүүс бол ярьж байлаа. За энэнийг би бол одоо харин эсэргээрээ 7 хэмжиж 1 огтл гэдэг үгээр бид нар энэ гадаадын хөрөнгө оруулалт ялангуяа одоо том хөрөнгө оруулалт хэдэн тэрбум хэдэн зуун сая долларын хөрөнгө оруулалт хийх гэж байгаа хөрөнгө оруулагчид бол өнөөдөр яаж сандраад хөрөнгө оруулалтын гэрээ хийх сонирхол бас тэдэнд байна. Бид чгүүлийн энд өнөөдөр бас энийг нууж хаагаад ард түмнээсээ далд бас яар төвдөл энэ том хөрөнгө оруулалтууд энэ гэрээнүүдийг одоо хийх нь бас бидний ард түмний их хурлын ашиг сонирхол биш ээ. Тийм учраас аль талаасаа хөрөнгө оруулагч талаасаа Монголын ард түмэн их хурл засгийн газар талаасаа ч гэсэн ашиг сонирхлын хувьд бол энэ аль аль ашиг сонирхлын хангаж байгаа ийм одоо ийм хуулиа газрын хууль бол тэгэхээр зэрэг өнөөдөр газрын хуулийг ашигласнаар бид нар ийм сөрөг үр дагавар гарна гэж удгамжилж байгаа бол энэ харин эсэргээрээ одоо энэ бидний одоо өмнө гарч ирж одоо өмнөх хөрөнгө оруулагчтай хийсэн гэрээнүүдээс өнөөдөр хүртэл одоо дуустгүй мэтгэлцээ, маргаан, хардалт, сэрдэлт бол өнөөдөр энэ бидний энэ ард түмнөөсөө нууж их хурлаа шийдвэр гаргаулаагүй. За ингэж хийсэн хөрөнгө оруулалтууд дээр гардаг. Тэгэхээр энэ одоо сөрөг үр дагаврыг арилгах гэж ингэж харж байна. За ингээд та бүхэнд тодорхой асуултууд байвал юу яасан? Хариулъя. За өнөөдөр нэг асуудал бидэнд дандаа асуулт агуулдаг нэг асуудал бол өнөөдөр энэ лиценз одоо уурхай ашиглах энэ тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа энэ хуулийн этгээдүүд аж ахуйн нэгжүүд бол дандаа Монгол улсад бүртгэлтэй Монгол улсын компаниуд байдаг. Гэхдээ цаад эзэд нь бидэнд мэдэгддэг үү тийм ээ дандаа л одоо хардл сарил дагуулсан. За ингээл дам одоо сураг ажгаар ингээд одоо энэний цаана тийм гадаадын иргэд байдаг. Эсвэл тийм улс төрчд байдаг гэд ингээд гүйцэгддэг үү үнэн удал нь мэдэгддэг үү нэг юм байдаг. За энэ бол одоо үндсэндээ энэ хуулиа бид нар одоо ингээд тодорхой ус байлгасан хоорондоо зөрчилтэй байлгаснаас л үүсэж бий болсон асуудал. Хэрвээ өнөөдөр энэ газрын хуулиараа яваад одоо энэ 13 онд батлагдсан хөрөнгө оруулалтын хуулиар одоо энэ асуудлыг шийдэж яваагүй газрын хуулиараа барин шийдчихсэн бол өнөөдөр бүх асуудал дандаа их хурлаараа орж ирж их хурлын шийдвэр гаргаж явж байх байсан. Их хурл дээр та бүхэн яаж шийдвэр гаргадаг юм мэднэ тийм ээ? Илэн талангуй ярин шүүмжил юм. За тэгээ яг ганц эрсдэлтэй одоо асуудал бол том одоо
хөрөнгө оруулагчдаар бол улс орн геополитикийн асуудлыг яригддаг учраас бол энэ улс орны эрхээ шиг за тусгаар тогтолтой холбоотой асуудлууд за олон улсын одоо бусад улс орнтой харилцахын гадаад харилцааны харилцааны асуудал дээр бол одоо бас янз бүрийн сөргүүр дагуурга гардаг гэдээ одоо бас ярилцдаг. За ийм тал бол байх ба. Гэхдээ гол үндсэн асуудал бол өнөөдөр энэ асуудал бол үүсэхгүй л байх байсан. Өнөөдөр бид нар энэ яг тодорхой тедэн зөрчөөд олгоч тедэн хууль дагуу байсан юм байна. Тедэн гаддаадын хөрөнгө оруулалтын компани байгаа юм байна. Тедэн дотоодын 100% хөрөнгө оруулалттай юм байна гэдээ ялгаж салгасан тоо баримт өнөөдөр байхгүй. Яг энэтэй холбоотой бид нар сая өнөөдөр чуулган дээр энэ уул уурхайн одоо тусгай зөвшөөрлийг олгох татвар төлбөр ноогдуулалт за энэтэй холбоотой ажлыг одоо хяна шалгалт хийх юм хяна шалгах төр ороо байгуулагдаж өнөөдөр бас их хурлын тогтоолн гарсан. Тэгэхээр энэ бол яг энэтэй холбоотой одоо та бүхэнд энэ хяна шалгах төр ороо ажиллаа явуулаад энэ санал дүгнэлтээ гаргаж их хурлд танилцуулна энэ хаврын чуулганда багтааж. Тэгэхээр энэ дээр за энэ мөн энэ хяна шалгах төр ороо явуулах энэ үед та бүхэн олон нийт одоо мэдээллийн хэрэгсгэлээр шууд энэ асуудлыг одоо бид нар бүгдээрээ сонсоод тэр шинжээчтэн ирээд за тэр хариуцсан тэрэн албан хаагчд нэрж мэдээлэл өгөөд ингээд бид нар энийг тодорхой болгоё гэдэг хяна шалгах төр ороо ажилдаа орсон. Орно. Дараагийн 7 он нэгд өдрөөс анхныхаа хурлыг хийгээд тэгээд бид нар шуурхаа энэ нийтийн сонсголыг зохион байгуулах ажиллаа хийх гэж байна. Сонголтын намын бүлгийнхэн тэгэхээр яг одоо нэгдсэн санд хүрсэн гэсэн үгтэй одоо санаачжсэн бүлэг биш үү? Тийм үү? Бүрэн оролтын хацаах гэдэг хацаалаа бүлэг шийдвэрт гарах гэдгээс илүү өнөөдөр тав их хурл дээр энэ хуулийн хувьд эцсэн баталчаад байж шүү дээ. Тэгэхээр бид нар энэ бүлгийн санал нэгдсэн үгүй юу гэдэг асуулт нь чухал шээ. Өнөөдөр их хурл дээр энэ хууль батлагдаж гарчаад одоо энэ хууль болсон одоо газрын хуулиараа бүх энэ лицензтэй холбоотой асуудал шийдэгдэх гадаадын хөрөнгө оруулагчдыг одоо газар ашиглуулах асуудал шийдэгдэж явах нь аль гэж ойлгож байна. Тэгэхээр эцсийн шийдвэр гарцсан хууль гарчлаа. Шинээр нөгөө батлагдсан хуулийн дээр зөвхөн газартаа холбоотой асуудал шүү. Залтуур одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль маань ерөнхийдөө бас болохгүй байна гэдэг өөрчлөсөн. Тэрийг яг одоо манай нөгөө хөрөнгө оруулалт орчин маань хэвээрээ үйлчилж байгаа. Зөвхөн газрын асуудал шүү. Эдгээр одоо дахиж өөрчлөлт орох болов уу? Нэгдүгээр нь хоёрдугаар гэхэлээ зүгээр гişүүн санаачлаа яагаад болов уу? Заавал тийм бүс ломдоор орсон. Тэгэхээр энэ дээр нөгөө маргаан гарцсан байна. Хөл авах хэрэгтэй. Тэгэхээр энэ газар бас гарцсан байна. Нэгдэх асуулт чи юу байсан? Аа. Аа, хөрөнгө оруулалтын орчин маань ингээд зөвхөн тэр газрын асуудлыг залтыг л өөрчлөлөө бүснэ хөвөрөө үлдчихэж байгаа юм шиг байна. Энэ одоо хөрөнгө оруулалтын хууль өнөөдөр өргөн баригдсан засгийн газраас өргөн барьсан төсөл нь өнөөдөр их хурл дээр одоо хилцүүлэн шатнд явж байгаа. За энэ бол одоо их хурлын дарга бас байр сууриа илэрхийлсэн тав хүн сонссон. Ер нь хууль санаачлагч нь буцаая гэж одоо буцаах юм төвшөнд яваа гэж. Тэгэхээр зэрэг бол бид нар өнөөдөр энэ хөндөж байгаа асуудал бол хөрөнгө оруулалтын хуулийн босад одоо зохицуулалтанд бид нар хүрээгүй. Ганцхан энэ бол хөрөнгө оруулалтын хууль өнөөдөр хүчин төгөлдөр үүсэж байгаа хөрөнгө оруулалтын хууль газрын хуультай, үндсэн хуультай зөрчил үүсэх юм эрсдэл байна. Хэрвээ гадаадын хөрөнгө оруулагчид энэ хөрөнгө оруулалтын хуулиар барьж одоо хөрөнгө оруулалтаа хийх юм бол энэ хууль гадаадын хөрөнгө оруулагч хөрөнгө оруулалт хийх тохиолдолд бол энэ дээр зөрчил үүс тодорхой бус байдал үүсч байна. Тийм учраас энэ хуулийн зөрчлийг арилгах яа гэсэн юм одоо гол зорилго. За энэ департаментэд систем ажиллаж байгаа, иргэдээс санал хүсэлтийн авч байгаа. За өөрчлөлт босод олон асуудлуудаар нийтийн ишиг сонирхлыг сонирхол зөрчигдсэн олон асуудлуудаар энэ департамент дээр иргэн санала өгч байгаа тийм ээ.
Хинди парламент тэр өнөөдөр энэ одоо санал өгсөн энэ хүмүүсийн тоо 100,000 гарсан бол одоо хурамчаар тав бүгдийн бид бүгдийн ярьдаг нь бүүс хийцсэн байна гэсэн л ийм ойлголт байж магадгүй гэсэн юм хардсагч өгч байгаа. Энэ бол одоо тэгэхээр энэ тэр хууль хүчнийх нь байгууллагууд бол энийг одоо шалгаж үдсэн байлээ. За дээрэс нь одоо ч хүртэл үргэлжлүүлээд энийг шалгаж явахд бүгд нээлттэй. Тэгэхээр бол энэ дээр ямар нэгэн одоо зөрчил худал хуурмаг одоо хуурмчаар энэ санал гаргасан гишүүдийн одоо иргэдийн тоог одоо нэмж өсгсөн юм асуудал байх. Хөрөнгө оруулалтын ер нь хөрөнгө оруулалт гадаадын хөрөнгө оруулалттай бол засгийн газар одоо газрын хуулиар явна шүү дээ. Одоо энэ газрын хуулиар одоо хөрөнгө оруулалтын хуулийн дээр бол газар ашиглах талаар гадаадын хөрөнгө оруулагч газар яаж ашиглах юм бэ гэдэг зөвсөлт бол байхгүй болчихж байна. Тэгэхээр зэрэг газрынхаа хуулиураар ашиглах газрын хуулиар бол их хурлаар заавал орж шийдвэрлүүлнэ л гэсэн. Тэгэхээр энэ дээр гадаадын хөрөнгө оруулалттай одоо оруулагчд бол гадаадын хөрөнгө оруулагчдын гэрчлэгийг авна тийм ээ. Гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд гадаадын хөрөнгө оруулалттай компани гэдэг гэрчлэгийг ав. Тэгээд энэ гэрчлэгээ гадаадын хөрөнгө оруулалттай компани одоо ч юм ямар төсөлдөр ямар хэмжээний хөрөнгө оруулалт ямар үйл ажиллагаа явуулах бол засгийн газар дээр хилцээрт орно л гэсэн. Тэгээд засгийн газар энэ хилцээр нөхцлөө тохироод энэ засгийн газрын хөрөнгө оруулалтаа хийх гэж байгаа хөрөнгө оруулалтуудын гэрээнүүд бол их хурлаар орж ирж их хурл шийдвэр гаргана гэсэн. За өөр асуулт байна уу? За. Асуулт таана. За та бүхэнд баярлалаа.